Өнөөдөр би ахиад л халбалгүй байж чадсангүй. Одоо би мангас болсон. Өшөө авалт маань дуусвал би эргээд өмнөх Тэсү болж чадах болов уу? Хэн намайг энд харьдаг билээ? Би чамайг 15 жил ажигласан. Өвдөж зовсон хүнд өшөө авалт гэдэг хамгийн сайн эмчилгээ. Туршаад үзээрэй. Та өшөө авах нь гол биш. Үнэнийг л мэдэхийг хүссэн гэсэн байх аа. Оо Дэсү. Уулзалгүй уджээ. Өшөө авсны дараа яах вэ? Өнөөх өвдөлт зовлон ахиад л чамайг мөшгөхөд ирэх биз. Өшөө авалт маань дуусвал би эргээд өмнөх Тэсү болж чадах болов уу?